За сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлээр бид язгуур доороос тоог одоо квадрат язгуур доороос тоог хэрхэн гаргах талаар үзнэ. За тэгвэл бид тооны машин ашиглахгүйгээр зөвхөн одоо өөрсдийнхөө гараар буюу цаасан дээр бодох болно. За тэгэхээр хамгийн түрүүнд за нэг жишээ авъя. За энд за 225 язгуур доор 225 нь язгуураас гарвал хэд болох вэ гэдгийг бодож олъё. За тэгхийн тулд хамгийн түрүүнд хийх ёстой зүйл нь язгуур дор байгаа энэ тоогоо хойноос нь 2-2-оор нь ингээд салгах хэрэгтэй. За салгаад одоо яг хуваах хөдөл хийж байгаа юм шиг хийнэ. За тэгэхээр салгасны хадар хамгийн урталт нь 1 юм уу 2 тоо үлдэнэ гэсэн 2-2-оор. Энэ тохиолдолд бол 1 тоо үлдчихнэ. За тэгэхээр энэ тооноос квадратаараа бага байх нэг тоог одоо энд бичнэ гэсэн үг. За 225-ыг энд дахиад биччихэ. Энийг дээшээгээ биччихэ. Ингээд биччихэ л да. За тэгвэл энд одоо квадратаар бага тоо бол нэгийн тоо л байна. Хоёрын тоо явах бол 4 гэдэг их болчихно. За тэгэд одоо энэ тоогоо квадрат зэрэгтэй шүүлээд хасна. Хасхна. Нэгийн квадрат 1. Тэгэхээр 1 үлдэн. Дараа нь 2 тоо зэрэг буунад. А зэрэг буухаар энэ болох вэ гэхээр 25 болж гин 125 болно. За дараа нь энэ тоогоо 2-оор үржүүлнэ. Энд байгаа тоог 2-оор үржүүлж энд бичнэ. А түүний дараа энд яг ижил цифр тавьж дахин нэг үржүүлэх хөлтлөх хэрэгтэй. За тэгэхээр энд бол 5-аар төгссөн байгаа болохоор энд 5-ын тоо тавь. За тэгэх юм бол энэ 25 гээд 125 болж гин. Энд 125 заасхан 125. За тэгээд ингээд үлдэгдэлгүй болж байгаа. Энд 15 буюу. За язгуур дор 125 байх юм бол энэ нь 15-тай тэнцүү байна гэсэн үг. За энэ 15-тай тэнцүү байна. За нэгэд ихний жишээ. За дахиад нэг жишээ авъя. За энэ удаад арай урт тоо авъя. За хоёрдугаар жишээ нь те. За квадрат язгуур дор 54756 гэдэг тоо авал энэ хэдтэй тэнцүү гэдэг бол тий. За өмнөхийн адил энийг хэдүүлээ дахиад энэ хойдолд нь биччихэ. За тэгвэл за дахиад жоохон хөшөө бичээ. 54756. За тэгээ хойноос нь 2 2-оор нь таслалаа. За ийм болно. За энд одоо тусгаарлах зураасаа бичлээ. За дараа нь энд 5-ын тоо байна. Квадратаараа 5-аас бага байх хамгийн их натурал тоо бол 2 байна. 2-ын квадрат 4, 3-ыг тайхан бол 9 болоод илүү болчихно. За тэгэхээр энийг квадрат зэрэг төвшүүлээд тасгаар 4. За энд 147 үлдлээ гэсэн үг. За 147. За дараа нь 2-ыг энд 2 дахин үржүүлээд авахаар 4 болно. За 4 энэ энд байх 2 та хооронд адилхан байх хэвээр. За энд одоо тэгэд энд үржүүлэх үйлдэлгээд гарсан хариу нь 147-оос ихгүй байх хэвээр. За энд 5-ын тоо тавих юм бол болохгүй илүү явчихна. 4-ын тоо явахаар болохгүй. 3-ын тоо байх юм бол за болох юм байна. А 2-ын тоо болох бол нийлэн дутчихна. За энд 3-ын тоо тавьчих юм бол 9 12 уу юу? За тэгэхээр энд 3 тоо тавила. Хасхна 129-ийг хасна гэсэн үг. За тэгэхээр үлдэгдэл нь 8 1 5 6 болчихно. За дээрээс 5 56 нь бууж ирээд. За тэгэхээр одоо энд тавих тоог олох хэрэгтэй. За одоо энд байгаа 23-ыга 2-оор үржүүлээд 46. За тэгээд яг өмнөдөөг адилхан энэ хоёрт байх тоон хооронд адилхан байх хэрэгтэй. За 6-агаар төгссөн тоо болохоор одоо юугаар бол 4-ийн тоо байх юм байна. 4-4-16 гээд. За тэгээд 4-ийг тавиад үзэх юм бол 16. 1-ээ санаад 24, 25, 2-оо санаад 18 болно. За тэгэхээр энэс 1856 үлдэгдэлгүй болоод энэ нь 234 боллоо гэсэн. Тэгвэл язгуур доор 54756 гэдэг нь 234-тэй тэнцүү байна нэ. За энэ удаагийн бичлэг ингээд дууслаа. За үүнтэй холбоотой өөр одоо хичээлүүдийг үзхийг хүсэх юм бол MATLAB-ийн менюу руу орж үзээрэй.